хөдөө аж ахуйн байнгын хороо болон хууль зүйн байнгын хороод тус тус хурлаа. Байгаль орчин хөдөө аж ахуйн байнгын хороогоор анхны хилэлцүүлгийг нь хийх байсан газрын тухай хууль баггүй анхаарал татаж байсан ч Монгол Ард Намын бүлэг тодорхой санал эрүүлээгүй гэсэн шалтгаанаар хилэлцүүлгийг хойшлууллаа. Харин малын интэгчүүлсэн даатгалын тухай хууль эцсийн хилэлцүүлгээс улсын хурлын нэгдсэн чуулганы хилэлцүүлгийг шилжсэн. Хууль зүйн байнгын хороогоор хилэлцсэн хоёр хуульч ажлын эсвэл дахин нугацтай хилэлцэх зүйтэй гэсэн үндслээр хилэлцүүлгийг мөн хойшлууллаа. Улсын хурлын байгаль орчин хүнсхүд аж ахуйн байнгын хорооны өнөөдрийн хуралдаанаар гурван асуудал хилцгэр төлөвлөд байсан ч газрын тухай болон холбогдох бусад хуулийн төслүүдийн анхны хилцүүлгийг хойшлуулах гормийн саналыг улсын хурлын гишүүн Гарамгаа Батрын зүгээс гаргасан юм а. Монгол Ардын намын бүлгээс одоо тодорхой саналууд нь ирэхгүй өнөөдрийг хүрж байгаа. Ажлын хэсгийн ахлагчаа шинээр одоо өнгөрсөн 7 хоног солилсон. Тэгээ өчигдөр бас ажлын хэсэг хуралдах байсан боловч Монгол Ардын намын бүлгийн гишүүд бөгөөд ажлын хэсгийн ахлагч нь бол одоо бүлгийнхаа санал дүгнэлтийг авчирж өгөөгүй. Харин малын индексчүүлсэн даатгалын тухай болон холбогдох бусад хуулийн төслүүдийн эцсийн хилцүүлэг баггүй анхаарал татж байла. 1990 оноос хойш малыг даатгах хуулийн төсөл улсын хурлаар 4 чудаа орж хилцэгдсэн боловч малчтад оногдох үүрэг хариуцлага төсөвт учрах дарамтын асуудлаар ойлголцолд хүрлгүй буцаж байсныг сангийн дэд сайд пүрв онцолж байсан бол гишүүн Баасанхүүгийн зүгээс малын индексчүүлсэн даатгалын тогтолцоогоор сумдад мөнгө хуваарлагдана, харин малчтын гар дээр мөнгө очихгүй улсын мөнгийг угааж байна гэх зэргээр шүүмжиллээ. Өмнө бид нар цагаан сувраг гэдээ бас байгаль орчны өмнө бас тэр нөгөө МАК компани өндөр чис орж ирэхэд 350 сая доллар өгье гэдэг их хурал дээр дэмжичээд сүүлдээ нэрээ чи хувийн компани гэж болж байгаа та адил энэ бас л адилхан ингэж даатгалын компаниудын амьдрах болцоог нь олохын тулд төрөөс мөнгө олгоё гэдэг л хууль явж байгаа шүү дээ. Ийм утгагүй юм а одоо болоо. Одоо мөнгийг аймагудад тараах тухай нэгч үгсэг өгүүлбэр бол байхгүй. Индексчүүлсэн даатгал өөрөө сайн дурын зарчим тулгуурласан даатгал байгаа. Малч нь даатгах уу даатгахгүй юу гэдгээ сайн дураараа шийднэ. Албадахгүй. Тэм учраас бол за нэгэнт даатгуулсан бол 6% босгоос давсан тохиолдолд малын хоригдол 6% давсан тохиолдолд бол даатгалын байгууллагаас нөхөн төлбөр авнаа. Баки гишүүний зүгээс улсын хурлын гишүүн Баансхүүд хандан хуулийн төслөө уншиж орж ирж байна. Би танд энэ талаарх номыг өгье гэснийг байнгын орны даргын зүгээс ахин тодтгож хуулийн төслийнхаа талаар гишүүд сайтар судалсны эцэст хилцүүлэхэд оролцож явахыг шаардсан юм а. Малын индексчүүлсэн даатгалын тухай болон холбогдох бусад хуулийн төслүүдийн эцсийн хилэлцүүлэг энх улсын хурлын нэгдсэн чуулган шилжиж байна. Харин хууль зүйн байнгын хороо өнөөдөр галт зэвсгийн тухай хуулийн шинжилсэн найрлагын төсөл болон хууль сахиулагчийн эрхцүүлэн байдлын тухай болон холбогдох бусад хуулийн төслүүдийн анхны хилэлцүүлгийг эхлүүлсэн ч хойшлуул